Дөрвөн мөртийн чуулган. Амьдрал гихч төгсөхгүй, тасрахгүй мөнхийн хүрд юм. Амьтны тусыг зохиож үйлийн үрээ нэмгэлээрээ. Өөдрөг амьдралын чөдөр тушаа болсон гмийг өрөөлөөс бус өөрөөсөө хайж олоорой. Өөдөө тэмүүлэлгүй хүн бах байдгаараа үлддэг. Үргэлж тэмцэхгүй заримдаа төвчж өнгөрөөх нь онцтой. Амьдралын хатуу аяндаа зөөлөрдгийг санаж алив бүхэнд хүлээцтэй байж сураарай. Боён нүгэл хоёр эв зүйгээ олж бузгай уусан холилддог байна. За яах вэ? Ийм байдаг хойно замбуулангийн ёсыг дагахаас та. Хэм бүхнээс төрүүлж сэтг. Хэрэгтэй үгийг найздаа олж хэл. Хүнийг ихлээд баярлуулж сур. Хожил чиний талд байна. Сэтгэлчин дутхаар би сэмэрдэг дээ сэмэрдэг. Алдаагаа ухаарахаар чинь харин ахиад бүтэн болдог доо. Хатуу үгийг сонсож сур, халуун хүйтнийг төвчж сур. Сольж өмсөх дээлтэй бай, сольбиж унах морьтой бай. Эр хүн ухаанаараа гайхуулдаг, эхнэр хүн айлаараа гайхуулдаг. Эрхийн чинээ жаахан ач маань инхрийг гинэн инээ дээрээ гайхуулдаг. Бодол сүвтэй юм шүү. Сэтгэл ундрахтай шүү. Өөрийн сурсан эрдэм өрөөлөөс сурснаас илүү улс суурьтай үлддэг байна. Угааж мушгаад жарилдаггүй байна. Таван хуруу тэгш биш болохоор таны тус надад хэрэгтэй байна. Хинхэндээ хэрэг болдог орчлонд хидийд ч нэгнээ баярлуулж явъя. Хүм болоогүй байж эцэг болно гэх юм. Хүлэг болоогүй байж азраг болно гэх юм. Үсэг нүдлээгүй байж эрдэмтэн болно гэх юм. Өөрийгөө ялаагүй байж баатар болно гэх юм. Номын хулгай багсаж, нойрны хулгай ихсэж, эрдмийн хулгай багсаж, эрдний хулгай ихсэж дээ. Бэлэн зэлэн дээр таруулцдаг бэрх хүмүүс олон болж дээ. Бэрхийн ухааныг тоолгүй, бархын ухааныг сурсан байна. Алгын чинээ улаан нүрээ хайрал. Аав ээжээс өгсөн нэрээ хайрал. Ахиад олдошгүй амьдралаа хайрал. Амаараа солих их орноо хайрал. Алдаа оноо хоёр сүүдэртэй бас гэрэлтэй аж. Авсан өгсөн бүр учиртай, начиртай байдаг аж. Өөрөөсөө асуулт асуугаагүй бол тэнэг аж. Өөрийгөө голоогүй бол бүр молгүй аж.